Юу л хийж халаах гэмээр байна да. Хамраа хөхтэй. За ингээд өнөөдөр ингээд хэдүүлээ одоо уул урахад за дахиад хийсэн. Тэр яриа юу гэж хэлэх вэ? За ингээд хэдүүлээ одоо ингээд хамт хоны ингээд нэвтрүүлгээ одоо хэдүүлээ эхэлцгээе. За энэ бол тоглоом байлаа. Өнөөдөр бол хэдүүлээ нэгэн хүнтэй одоо хэдүүлээ танилцсан. Энэ ямар хүн байг бол уурхаачин хүн байгаа. За уурхаачин хүн гэдэг бол одоо хүмүүс янз бүрээр хардаг байгаа. За миний хувьд гэх юм бол уурхаачин хүн гэдэг бол арай өөрөөр хардаг. За уурхаачин хүн гэдэг маань бол зөвхөн өөрийнхөө төлөө, өөрийнхөө гэр бүлийн төлөө яг хүмүүс амьдарч байгаа юм шиг харагддаг боловч нөгөө талдаа бол одоо улс их орныхоо одоо эдийн засгийн одоо нуруунд дээр авч явдаг салбар байгаа. За тэгээд энэ салбар маань бол дотоодын нийт бүтээгдэхүүний 25%-ийг Монголоос гадагшаа экспортлж байгаа экспортын бараа бүтээгдэхүүний 90%-ийг за тэгээд нийт аж үйлдвэрийн одоо бараа бүтээгдэхүүний 72%-ийг гэж сонссон. Одоо хангадаг байгаа. Тэгэхээр ямар том одоо ямар чухал салбар вэ гэдгийг бол энэгээр бол хэдүүлээ харж болно. За тэгээд одоо ингээд давгаахтайгаа танилцъя. За давгаах одоо хэдэн настай байлаа? Одоо 54 чөлөөтэй л яриа. Ямар ч юм юу аахгүй те. Энэ чинь бол зүгээр л нэг ингээл нэг ганцхан ингээл миний л хувийн сувг дээр л тавигдах юм л төшлөг байхгүй. Тэгэхээр одоо яг л зүгээр ингээл сайхан л ялцах хэрэгтэй гэсэн байхгүй те. Одоо та одоо жишээ нь одоо өөрийгөө ингэ танилцуулаач одоо ингэ таны хин гэдэг үү те. Хэдэн настай вэ гэл. би бол одоо 54 настай. Одоо уул уурхаагаар бол 2003 оноос хойш ирээсээ тасралтгүй явж байгаа. Урд нь бол би яг нутагтаа бас уул уурхай салбарт орох гэсэн боловч бас зам ангийн салбар малбараа нэлээ явж хотод орж ирээд уул уурхай салбар бороо голдоос эхэлчихсэн. Тэгээд юу юм уу? Ер нь бол та залуугаас уурхач юм болоо гэж боддог байсан юм уу? Эсвэл одоо амьдралын шаардлагаар ч юм уу эсвэл сурч боловсон мэрэгжил чинь угаасаа яг энэ чиглэлд ажиллах тийм одоо нөхцөл болцоог бүрдүүлсэн юм уу? Тэг. Би ирээсээ хөөгд байхасаа ирээсээ би бол ер нь их техник сэтгэлгээд ер нь техникийн л гэж өөрийгөө их бодож явдаг. Тэгээд анх бол би ирээсээ сургуулаа 83 8 дугаар ингээд төгсөөл. Тэгэл яг өөрийнхөө зорьсон сургуулиас авч чадаагүй мөртлөө тэгэл амьдралын шаардлагаар төр төрлийн ажил хийж явж гээл. Тэгэл давхар ажиллаад ирээсээ өөрийнхөө нөгөө хүн бол нөгөө унган бас нөгөө өөр гэсэн мэрэгжил ер нь сонирхол байдаг шүү дээ. Тэрнээсээ хөтлөлтөй л явсаар аж би энэ уул уурхай салбарт орж ирсэн. Энэ үг нь бол ирээсээ миний ганц моройд л бол ирээсээ л техникийг одоо ирээсээ хүүхд байхасаа л ер нь машин моциклээс л эхлээл ер нь техникийн сонирхол гүн суусан доо ер. Тэгээд юу гэсэн үг? Одоо жишээлбэл бол одоо энэ уул уурхай мэрэгжлийг сонгох гэж байгаа залуучууд байгаа шүү дээ, тий. Одоо энэ сонирхолтой ч юм уу, тийм залуучууд одоо хандаж хэлэхэд яг энэ мэрэгжил одоо юу нь одоо сайхан юм, бас юу нь хэцүү юм. Мэдээж хэцүү зүйл бол байгаа шүү дээ, тий. Ер нь уул уурхай мэрэгжил бол ер нь хүнд талтай. Ер нь яг зүгээр тэр хүн болохоор ч одоо ингээл амьдралын эрхэнд хүн чинь аль болох хүнд ч хөнгөн ч хүн гэдэг чинь л өөрийнхөө тур сонирхлын төлөө л хөтлөж явах хэрэгтэй гэж би өөрөө боддог. Яагаад гэхээр би ч өөрөө техникийн ингээд ирээсээ машин барих анхандаа бол тийм хоббитээс дараа нь машин барих биш, машин засас хэлбэх, юм бүтээх, одоо ирээсээ юм сэтгэн бодох тийм чиглэл рүү жоохон орж ирсэн. Тэгээд яг анхандаа бол бас яг давхар бас нэг цахилгааны юу их дагинж нэг хэсэг явсан. Одоо ирээсээ бас одоо энэ тухайн үед болохоор ч одоо нэг хөгжим зурагт мөрөгт гээл ингээд зураг засварч хөгжим засварч ингээл өөрөө техник хүмүүртлээ тэр төрлийн нэг хэсэг дунд хэсэгт нэг орж үтсэн. Ягаад гэхээр бас би тэр болгоны мэтхийн төлөө чармааж явдаг байсан. Тэгээд нэг хэсэг бол би одоо хотод орж ирээд тэр Нарантур цахилгааны тэр одоо хэсэг гэдэг юм да нэг цахилгаан одоо хөгжим зард тэр хэсэгтэр бас нэг хэсэг 2 3 жил явж утсан. Энэ тэгжгээл шууд үндсэн мэрэгжил ер нь уул уурхай руу чиглэж орж ирсэн дөө.
Тэгээд эн чинь юу байгаа шүү дээ. Мэдээж бүхэл мэрэгжил бүхэл зүйл нөгөө сайхан зүйл гэж байгаа, хэцүү зүйл гэж байгаа шүү дээ. Тэгээд яг мэрэгжлийн хувьд гэх юм бол яг ингээд ер нь голцоо өрчүүд хийдэг те. Тэгээд дээрэс нь эн чинь бол ерөөсөө нөгөө одоо тоног төхөөрөмжийн одоо тэгээд хүнд машин механизм ч гэдэг юм уу. Тэрний бол юм баг нэгээс нь бол эмч гэсэн үг шүү дээ. Онцлог, засдаг, сэлбдэг ч гэдэг юм уу те. За энэ бол мэдээж эрэгтэй хүн болгонд гоё. А дээрэс нь манайх ч өөрөө залуус манай техник сэтгэл аяг сайтай те. Одоо хөдөөний залуус маань хичээл дугуй моцоглын дугуйгаараа засчдаг, хийлждэг. Моцоглын гинжийг одоо сольждаг, тий амаржинаас сольждаг ч юм уу тий. Багасаа ингэ техник сэтгэл нэг хөгжцсөн. За ийм залуус бол яг хийж болох юм байна. За дээрэс нь одоо юу гэдэг эрэгтэй хүн хийж болж ийн хөдөө ингээд бид нар бол чадхаар ажиллаад байгаа байхгүй. Тэгэхээр бас одоо ингээд хүнд хэцүү одоо зүйлүүд байна шүү дээ. Одоо жилийн одоо жишээ нь хэдэн сарны энд байдیں۔ Одоо би ч бол одоо бүтэн жилийн одоо 3-ны арга бүтэн жилийн ихтэй 3-ны 1-ийг гэр бүлтэй бараг зарцуулж штэ ер нь. Тий, тэр чинь ихлэж чинь тий. Тэр чинь ихлэж одоо жишээ нь жилийн 8 сарны энэ гэсэн үг штэ тий. Тэгээд яг хуучин болвол энэ уурхаачин гэдэг бол нэг мэддэгддэг байсан штэ хүмүүс. Тэдний нөхөр уурхаачин гэж эсвэл тэр залуу уурхаач, тэр хүн уурхаач, тэдний дүү уурхаачин гэдэг ч юм те. Нэг бөөсөн хар юмнууд ч гэдэг юм те. Ерөнхийдөө бол те. Тэгэхэд бол би бас сая бол хэлсэн одоо Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 25%-ийг за гадагшаа экспортлж байгаа бүтээгдэхүүний 90%. За инфляц ч юм уу бол асар өндөр тав байгаа байхгүй юу? Яг үндсэндээ бол одоо уурхаачин хүн гэдэг бол одоо зөвхөн өөрийнхөө одоо жишээ нь аж амьдралыг одоо дээшлүүлэхийн зэрэгцээ хажуугаар том зургаар нь харах юм бол одоо улсын орныхоо одоо эдийн засгийг нуруунд дээр авч явдаг маш том салбар байгаа. За энд бол мянган уурхаачин залуус байдаг байгаа. За тэгээ тэрний төлөөлөл болгоод давгаахтайгаа ярьж байгаа давгаах маань одоо нас хэдтэй гэлээ? Нас 54 та. Одоо хэзээ төртэй байх юм? Одоо тэгэл тэтгэврийн нас гэхээр одоо нэг 55 та одоо яг энэ юугаараа шийдэгдэндөө ерөөсөө тэтгэврт одоо хязгаал гаргийн одоо цаанаас бас компани болгосон санал тавьдаг гэж би сонсч байсан. Тий, уурхаач юу юм уу? Хүнд нөхцөл гэж байна үстэй. Хүнд нөхцөл гэж. Тэгэхээр чинь одоо жишээ нь хүнд нөхцөл Монгол Улсын хуулиараа одоо хэдэн настай 55 гэдэг юм 60 гэдэг юм хэд хэдэ. Одоо 60 болчиход байна. Одоо тэгээд цаашаа нэмэгдэн л гэдэг чинь нөгөө нэг юугаар сунгаал жил болгоны ажилтны жил мэдээ чинь одоо сар хуваагаад яагаад байгаа одоо тэр сунгаал бас яг одоо 60 гихчгээл одоо хэдэн жил ажиллаж байна бас тэргээр нөгөө амралт маамралт бүх юм сонгол аль болох тэтгэврт одоо баг тэтгэврийн насыг аль болох өндөр болгоод байна шин. Одоо тэгээд уурхаачин хүний нас болохоор ч одоо мэдээж би бол ерөөсө тийм өндөр наслахгүй гэж боддог. За би яг наадах чинь нэг асуурсан байхгүй таны хэлхээс юм. Ер нь бол хамгийн гол point өхөн асуулт нэг л дээ. Тэр нь юу вэ гэвэл уурхаачин хүн гэдэг бол хэвийн нөхцөлд ажилтдаг шүү дээ. Хэвийн бос нөхцөл асар өндөр дуу чимээ те химийн бодистой тос маасл те юу гэдэг бензин одоо тэгэл одоо янз бүрийн одоо тийм шороо тоос гэдэг маш их зүйл өртөмтгий тийм хэвийн бос нөхцөлд ажилтдаг те. Тэгээ би нэг бас нэг танаас гадна өөр нэг бас ахаас сонсч байсан байхгүй юу? Уурхаач ахаас. Тэр хүн бол одоо багнар юу лээ. Тийм багнар уурхад ажилтдаг. Тэр хүн бол юу гэж хэлсэн бэ гэвэл би бол 60 хүрсэн уурхаач ингэж бол мэдэхгүй гэж хэлсэн байхгүй юу? Одоо 60 нас хүрсэн уурхаач яг ингээл залуугаасаа уурхад ажиллаад 20 30 жил ч юм ингээ ажилласан хүн 60 хүрсэн тийм уурхаач бол би мэдэхгүй яг офис ч юм уу эсвэл одоо яг бас нэг хөвгний онцлогоос болоод нэрсэр байдаг хөттэй яг ингээд гардаа тахаар ажил хийгээд ч юм уу те гадаа ингээд ажиллаад одоо ер нь бол энэ гадаа ажиллах юм бол маш хүнд нөхцөл шүү дээ те одоо жишээ одоо ингээд одоо бидний байрлаж байгаа хам богд гэдэг чинь бол Монгол орны хамгийн халуун цаг те ер нь бол зуны улирлаа 30 градус гэдэг 30-аас 35 гэж заадаг. Гэхдээ яг одоо хүний биед одоо бодит мэдрэгдэх тэр температур болохоор 40 гараа явчихдаг шүү те маш халуун байдаг. Тэгээд тэр халуун за тэг хүүтэнд нь бас нэг 20 градус гэдэг ч юм уу те өвөлдөө. Гэхдээ бас биед мэдэгдэх чинь салхилаад ирэхээр бүр асар хөвтөм шүү те 35 маа болдог ч юм уу баг. Тэгэхээр ийм цаг уурын ийм эрсдэс нөхцөлд ингээд ажиллаж байгаа юм хүн айгу бага насалтай байна л та. Тэр хүний ярьж байгаагаар тэгээ бас ингээд эрүүл мэндийн талаас нь ч гэсэн ингээд харахаар бас ингээд гэр орносоо хоол те одоо нийтийн хоол мол иддэг ч юм уу шөнийн ээлжинд ажилладаг дандаа 12 цагаар ажилладаг ч юм уу те энэ болгоноос бол ер нь бол тийм 60 хүрсэн хүн байдаггүй гэж ярьж байхад би энэ болгоныг бодоод ер нь тийм байна гэж бодчихсон байхгүй юу. Тэгэхээр одоо жишээ нь та одоо 60 хүрээд төвтэй авах юм а те ер нь тийм 60 хүрээд төвтэй гарах гэж бодож байгаа. Тэгээ танаа баг одоо хичнээн залуучууд ахаа. Манай баг одоо 30 гаруй залуучууд шүү дээ. Одоо яг манай ээлжинтэй одоо. Одоо хэдээс хэдэн насны? Одоо шинэ танаас хөгшин хүн байгаа юу? Одоо танаа ээлжинд. Одоо
надаас хөгшин байгаа. Одоо хамгийн настай ахмад надад бий болчихлоо л дөө. Ээлжийнхэн тийм. Ээлжийнхэн. Эсвэл нөгөө ээлжүүдийнхэн ч өртлөө эсвэл ганцхан яг өөрөө ээлж байна уу? Ер нь баг нөгөө ээлжүүдэд баг ер нь манай нөгөө хоёр ээлж бол ер нь дандаа задуутай хот ч ер нь хөгшин л одоо баг би болчиход байна дөө. Хамгийн ахмад нь. Ээлжиндээ бол одоо хамгийн ахмад нь шүү дээ. Тэгээд надаас доош одоо гам болт чинь 3 дүү байна уу тий? Тэгэл тэднээс доошоо тэгээд дандаа залуучуудад би одоо өөрөөр их бахархдаг шүү. Дандаа залуучуудаа морис зэрэгцэл залуучуудаа залуу сэтгэлгээтэй болоод тий ингээд ягаад ингээд тийм бол байдаг шүү дээ хүн тий залуу хүмүүстэй. Тэр бороогүй урахад ахчихсан бас л байсан. Миний үеийн сууд бас байсан. Миний дээдлэлтэй хоёр ах байсан. Тэгэл дандаа залуучууд байсан. Тэгэл бас энэ гадаадын урахад нутаачлахтаа би бас их бахархдаг өөрөөрөө. Тэгэл хамт олонны тэр хүрээл бол их мундаг залуучуудад их чадвартай боловсралтай. Тэгээд эднэрийнхээ бас нэмэргэндээр бас ингээд морь зэрэгцээд алах чадвал бахархж явдаг тоо. Ер нь тэгээд манай монгол залуучууд бол асар тийм их сэтгэн бодох чадвар, асар тийм их юм хүмүүс шүү дээ. Би бороод ажиллаж байхад бороогийн нэг тэр Канадууд ирдэг байсан. Таны монгол залуучууд юм заах шаардлага алах гэсэн. Тэгээд эдгээр худлаа ингэж яах хүнээр ажил хийлгэж гэнэ гэдээ би тухайн үед боддог байсан. Дараа нь энэ ойлгоход энэ бүтээн байгуулалтын дээр би 2011 онд ирэл. Одоо энэ ил ухаад хамгийн анхаарал хийжсэн хүмүүс нэг гэсэн үг шүү дээ. Тий. Анхын 930-уудын чинь анх 90-ийн ил уурхаан бүх Камацугийн техникүүдийг анх эхэлж өгсөрч эхлэхэд анхдагч болж ирж ирсэн. Тэн дээр бол гадаад мэрэгчлэг зөндөө ирж ирсэн. 2-3 сар болол гадаад мэрэгчнэрт толгоос экстрал. Энэ монгол залуучууд мундаг юм аа. Заах гэсэн заримд нь заалгаад бусах юм шиг байна. Гэгээл зарим нэг нь тэгж ярьж ирсэн. Ярьдагч байсан. Тэгэл тийм л их боловсралтай тийм их мэдлэг чадвар тийм юу их сайтай шүү дээ манай монголчууд бол. Оюуны потенциал их сайтай. Тэргээрээ бас их би залуучуудаа ийм сайхан залуучуудтай дунд бас мөрөс их сайлтаад бахархцал явдаг тоо одоо. Хэлэхгүй бол ирнэ. Тэгээд нөгөө нэг юу байна л да. Би таныг одоо сонссон л да ер нь ингээд та ч одоо 50 эдтэй гэлээ. Одоо би чинь 54 хүрч. За 54-тэй. Тэгсэн яг 54-тэй насандаа байхгүй тийм их одоо би яа чин чангатай, чакратай тийм одоо хөдөлгөөнтэй залуу хүмүүстэй адилхан л одоо Google хараагаал те ерөөсө залуу хүмүүс одоо ядарч шүү гэж яхад л ядрахгүй те ажиллаж идэг. Энэ одоо би хааны чинь одоо тэр чанга байгаа, тэр одоо хурдтай хүчтэй байгаа, залуучдаас дутхгүй байгаа нь одоо юутай холбоотой вэ? Хөдөө өсснийхөө эсвэл одоо эм бэлтгэл хэрэгэлдэг үү? Эсвэл ангийн одоо түүхийн мах цах хэрэгэлдэг гэх хүмүүс байдаг л да. Надад одоо тийм их ангийн юм тийм хэм бэлтгэл бол би нэг хэрэгжилж байгаагүй. Хэрэгэлдэг ч одоо хүртэл. Би харин таныг мэдэн тэгээд таны насных хэрнээ ийм амар хүн би юу мэдэхгүй л да. Яг зүгээр чирэг чанга бийтэй. Энэ болохоор нэгт хөдөөснийх, хоёрт одоо ирэн тэгэл төрлөрийн одоо хүн бол нэг л сайхан дардан замаар явчихаагүй шүү дээ. Ерөөсөө босож, уруутах, өгсөж дэвсгийн янз бүрийн юм тохиолдож. Тэгээ тэр бүгдийг даван туулах. Энэ сэтгэлийн тэнхээ тэгээ дээрээс нь л энэ сайхан залуучуудтай ажилласны л бас эрч хүч энерги шингээсэнд л би бас өөрийн иймэрхүү зүйл өгч бодсон шүү дээ. Түүнээс ш одоо миний нэг тийм их амар янз бүрийн сайхан гавьяа гэж юу бах. Ингээл залуусаа ингээл нүдийг хариулж байгаа л гяс ингээл нэг юм витамин юу тийм байх вэ? Одоо нөгөө тийм одоо юу сэргийх вэ? Одоо сэргийс юу ах вэ? гэдэг шиг одоо янз бүрийн тиймэрхүү юм бол ерөөсөө хэрэглэхгүй. Байхгүй. Та ч одоо хөтөнөх та айл нутгийнх үлээ. Өвсөн юм уусам оо. Уусам аа. Тэ өвс аймаг. Эхнэр чинь айл нутгийн бахан. Бас өвс аймгийн өмнө уусамд. Ховцом төрж ирсэн бас нэг нутг битэр. Та хоёр хэдэн настай байх танилцж ирсэн? Яаж танилцж ирсэн? Та тэр үед бол уурхач юм байгаагүй шүү дээ, тийм? Би тэр үед бол би замчин байсан. Замчин гэдэг чинь яаж гэсэн үг вэ? Зам байх гэсэн үг. Зам одоо засвар зам анги гээл. Тэр үед бол гэхдээ Монгол орн бол өстой нэг хэсгээ газар замтай байсан шүү дээ. Тийм. Манайх чинь хоошоо нөгөө Орос руу хэдэл рүү нэг засмал зам тавьдаг. Тэр үед чинь бас манай аймаг чинь бас их
зам ангич зам дээрээс болоод хөгжиж жоохон өргөж томорч ирсэн. Тэгээд юу гэдэг чинь нэг увс улс гэж байд юм уу? Юу гэж тийм багхгүй. Байхгүй шүү. Яг хүмүүс тоглоом. Яг тэр чинь тоглоом шоглоом шүү дээ яриасан. Янз бүрээр л тэгж ярьдаг. Увс гэх бас баг пассворт олчихсон гэж ярьдаг шүү. Тэгээд би бол мэдэхгүй л дээ. Увстаач үзээд авчихсан гэж бодож байгаа. Одоо ойрын 1 юм 200 да. Тэгээд бас хамт явж болно шүү дээ. Манай нутгал агуу гайхамшигтай. Тийм. Би тэг ингэж боддог. Хүмүүслэр нэг айгүйх нутрахлаа гэдэг дээ шүү дээ. Тэгээд яг ингээд мөн чанартай ингээ харахад бид нар одоо жишээ нь ингээд одоо хөл бөмбөг дээрч харсан, сакс дээрч харсан ингээл те. Одоо ингээл тэр мужийн ч юм уу тэр хотын баг гээл те. Одоо хөл бөмбөг дээрч гэсэн тэр улс тэр хотын баг гээл одоо Ливерпул, Манчестер гэл хоорондоо алцаал те. Хөл бөмбөгийн фанатууд нүртэл яг нэг адилхан л одоо улсын ард иргэд байгаа хэрний хоорондоо зодтолтой олсол ингээл хөгжөөнд тэмцэх мөр ингээл амар байдаг шүү дээ те. Тэгээ жишээ нь бид нар жишээ нь 10 жилдээ ингээл саксон бөмбөг ч юм уу те тоглоход те. Одоо ангаараа бүлэг-бүлгээрээ ингээл ста нэрээ нэгнийгээ дэмжээл манай анги манай бүлэг манай тэр гэл ингэдэж штэ тий. Тэрнтэй адилхан бол угсаа хаан ч гэсэн тийм байж штэ тий. Хаан ч гэсэн одоо манай тийм увсын бүх ч гэдэг юм уу манай увсын тэр ч гэдэг юм уу манай завхны манай юу гэдэг тий өмнө говийн ч гэдэг юм уу тиймэрхүү бол мэдээж хэрэг байгаа штэ тий. Гэхдээ яг бүх юм бол хэмжээ манай аав хэлдэг байхгүй. Бүх юм бол хэмжээ хязгаартай байх хэрэгтэй гэх тий. Тэгэхээр одоо яг тэр хэмжээ хязгаартад байх юм бол угсаа л тэр өөрийнхөө нутаг усыг гайхуулах, магтан шагших тий тэр өссөн хүн юм чи мэдээж хэрэг тэр одоо агаар салхич чулууга дуулна тэрийгээ тэр хамт олон найз нөхдөд ярина тий тэр уул усаа шүтнэ гэх тийм бод мэдээж хэрэг байна шүү дээ. Би бол тийм бодохгүй. Тий зөвхөн хэмжээтэй бол хэмжээтэй ирнэ. Тий. Зөв. Би ч бас тэгж боддоо ирнэ. Түүнээс би ямар нэг өөрийгөө нэг биел ус биел тийг манай усынхан тийм гэж би нэг ярьдаг ч юм. Гэхдээ яг нөгөө нэг бах юм шиг байна нөгөө нэг аягүйх таттай юм шиг байна тий. Дэм дэмтэй чинь бусад юу бодвол тий. Нутгийхт бас тий юм усууд шүү дээ. Бусад чинь одоо нэг усын хөрлөн гişэн мишүүч юм гайгүй том барилгын компани бантаахан багнар ч одоо битүүл усын ах トゥ найз нөхөд хамаад цатгаал юм авдаг юм гэлээ л тий. Одоо нөгөө нэг 3 хүн ингээд зөв хошин яриа байгаа байхгүй юу? 3 ингээд залуу ажилт ингээд тэдний компанид ингээд CEO гэдэг юм ингээд ярьсан нэг авах гээд нэг нь одоо жишээ нь ингээд Америк сургууль төгссөн, нэг нь Австрали сургууль төгссөн хоёр залуу анкетаа өгч байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нэг нь болохоор ямар ч сургууль сая төгсөөг гэхдээ увсаас ирсэн гэж бичээ өгсөн чинь нөгөө гадаадад өндөр сургууль боловсрол үзүүлсэн хоёр нь биш увсаас ирсэн залуу байгаа гэж байна. За тэр яг ер нь одоо гэхдээ тэрнээс ингээ харахад бол бас нэг олонний үг ортой гэдэг чинь бас ерөнхийдөө бол бас бие биендээ аягүй тусалт юм шиг байна тий. Туслахын үед бол тусална. Гэхдээ арай бас нэг тэр нь ч юм нэг тийм барилга ажиллаар явж идсэн биш. Тэрээсээ та одоо нэг тээврийн жолооч байсан юм тий өмнө нь. Тэгэл машин тэрэг ер нь анх засварчнаас л эхэлсэн дөө. Машин тэрэгнээс засварчин байлаа. Заман гэдэж бас засварчин байлаа. Тэгэл хамгийн сүүлд нь 90 онд чинь нөгөө юу яангууд чинь тэгэл ажил зорилт гэдэг чинь ер нь их хомс болсон шүү дээ. Тэр үед болохоор чинь тэгэл бас нэг өөрөө бас нэг заман гэдэг нэг төмрийн цех мэх бас байгуулал тухайн үед бас тэр байгууллагынхаа бас нэг олон нийтийн нэг цайны газар мазарт бас жоохон тус нэмэр үзүүлэл явж илээ л бас. Тэр үеийн одоо одоо тэгэл хийгээгүй цалин өндөрөөсөн бах те тэр замын одоо энэ тээврийн жолооч нарын хөвлөгөөг өндөрсөн тэгж ярьдсан байл шүү дээ. Тэгж ярьдаг. Ихтэй бас тэр бүх юм чинь нөгөө хариуцлага нь бол өндөр шүү дээ тэр хүнд. Цаанаасаа бол замд явж игээд машин дэрэг нэвтэртлээ ерөөсөө тэгэл баг өөрөө л зассан шүү дээ. Тэр бол цаанаасаа одоо бид нар бол бас нэг машин нэвтрлэх чинь бидний хармоноос үйлчлэл гарахгүй шүү. Нэг дугаа хагарлыг үйлчлэл гарахгүй шүү. Цаанаасаа компани угаасаа бүх юмыг хийдэг чинь одоо энэ хөө яаж яг одоо зүгээр тийм улсын байгууллагад ажиллах тэр болгоныг бол ус хангаад чаддаггүй шүү дээ. Тэр үед бол. Та Монгол орны хэрэг аймгаар явсан байна. Би ер нь бүгднгээр нь явсан гэж нэг хэлж чадахгүй ер нь. Гэхдээ бас нэлээд л явцсан дөө ер. Тэгээ сүүлийн үед бол бас яг хоо энэ уул уурхад орсоож бас одоо нас жагч чинь бас ер нь Монгол орныхаа өтгсөн сайхан газруудаар ер нь жоохон аялах дуртай явах дуртай ер нь очиагүй газруудаа очиж үзэн гэж бодож чаддаг. Дурзангаас хойшоо би
антайгаа оюулаа бол халах голыг их мөрөөддөг байсан нэг очиж юмсан гэж. Тэгээд халах голын 90 жилийн үед очиж тэрлээ 80 жилийн үед бас үнэхээр л агуу юм байлаа. Тэгээд хүн бол зүгээр ер нь залуучууд минь хандж хэлэхгүйгээд санагддээ. Тэрний юу вэ гэхээр хүн бол төрчөөд яг бас жоохон боломжийн бас гэр бүлээ дагуулад аль болох Монгол орноор аялаасаа Монгол орныхаа жоохон танилцаасаа ус их орн нэр нь юу болж байна. Бас ингээд хүнээс сонсох биш. Өөрөө яваад бас үтсэн дээр л гэж боддог. Одоо тэр би бол одоо очрот ерөнхийлөгчл ажныг нефттэй боллоо гээл одоо дээлэн оргол байдаг. Тэрнээс хойш одоо хэдэн жил болов. Тэгэхээр би чи сая очиад харахад биднээс нулимс гарч илээ. Тэрний дэрэгдээ нүүл уурхаа бол цэгцтэй ud юм бэл. Хэсгэн газар бид нар одоо ард түмүү хилээл байгаа болохоос яг гоо тэр хүч үзээгүй хүмүүс тий хүмүүс тэр чи үзээгүй л болохоос шууж үзэх хэрэгтэй. Тэгжээж юм мэдэрнэ. Тэгэхээр тэр 19 дугаар цаанал тэр 23 дугаар цаанал бүтэн яа тэр Монголын юм тэнд л өстой жинхэнэ биднээс нулимс гарах юм тэнд л байт юм байлаа хараад хоолоос ангирчлээ. Тэгээ ер нь бол ингээд нэг компани та ингээд энэ уул уурхаа яг энэ одоо сайтач гэдэг юм ингээ ярьж эхэлснийх ер нь ойдлохоор хэр компани яг тэ одоо хөө одоо би тэр их амар одоо тэр юмнууд бид нар мэдхгүй шүү дээ. Яг хөө хүний хувьд бол бас их хүнд болохоор маш их мэдээлэл үн зөв одоо ажилчдын дунд одоо ер нь хүнийхээ төлөө гэж надад боддог. Яагаад гэхээр тэр хүний одоо тэр аюулгүй ажиллагаа хангана гэдэг чинь хамгийн том юм асуудал. Дээрээс нь тэр хүнийг бол төрлөөрийн одоо сургалтанд хамрагдуулж байна. Тэр чинь бол тэр хүнийг бас их өөрийг нь маш их боловсралтай болгож байгаа. Тэр хүний тэр бүх төрлийн сургалтанд хамрагдсанаас бол тэр хүн битгий маань их мэдж авч байна. Бүр дор хаяж л одоо бодоод үзэхэд бол одоо нэг өндөрт гарч ажиллаа гэхэд урд нь тийм өндрийн сургалт мургад мэдтгүй л байл шүү дээ. Одоо тэгээд нэг 1.5-аас дээш өндөрт ажиллах юм бол бид нар чинь тэгээд яаж аюулгүй ажиллах вэ? Яаж тэнд ажиллахтаа одоо бүх юмыг л одоо тэгэл цаанаасаас суралцж авч чана, өөрөө бас саналаа хэлж जैन. Тэр дутагдлаа бас газар дараа засчиж जैन бид нар чинь. Тэр талаасаа яриасаа би мөн хэлж чадахгүй. Яг үннийг хэлэхэд бол түүнээс биш яг улс их оронд талдаар болохоор анхаарч чадж гэнэ үгүй л бас тутмал шиг санагдчих шүү дээ. Ер нь бол нөгөө оюу толгой биш нөгөө оюунлаг толгой бол Монголын ирээдүйд те Монголын жин баялагч те. Тэгэхээр оюу толгой бол Монгол залуусыг бол маш их сургадаг те. Сургадаг. Тэдний талаар гайхамшиг. Тийс одоо юу гэдэг те одоо ихтэй сургуулаас нэг тэл бэлтэж чинь сургуулаа төгсөөд эндээс 3 жилийн програм хөтлөө те. Вагнер дээр ч юм уу эсвэл өөр одоо харьяа одоо мэрэгжлийн тэр одоо байгууллагууд нь сургаж байна те. Австрал гадаад руу бас сургаж байна те. Тэгээд тэд нар нь ирээд одоо жишээ нь одоо маш одоо улс их орондоо оюутлага одоо дуусч болно шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс толгоон дээрсэн мэдлэг нь ур чадвар нь ажлын туршлага нь ирээдүйд Монгол орнд Монголын өөр бусад уул уурхаанд тий одоо энэ бүгд бол аюу хэрэгтэй зүйл байхгүй тий. Тийм би бас ер нь бол энэ хашааны гадна талд бол хүмүүс бол янз бүрээр ярьдаг тий. Хашааны дотор талдаа хүмүүс бас арай өөрөөр ярьдаг. Гэхдээ би бол яг таны саяны өстө санал нийлнэ л дээ. Ер нь бол ямар азаараа одоо энэ оюутлагыг одоо хятадд биш, Оросд биш. 3 дахь гадаадд одоо юу гэдэг те Европ яалны бамд ч юм уу те. Энэ бол айгүй маш зөв шийдвэр гэж боддог. Миний хувьд бол хувь хүнийхээ одоо зүгээс гэх юм бол яг зөв яг давгаах төр байсан шүү дээ. Бидний хувьд бол юм байна гэх те. Яг улс оронд хийсэн тэр одоо гэрээ контракт ч гэдэг юм уу те. Тиймэрхүү зүйл дээр бол бид нар бас сайн мэдэхгүй. Гэхдээ бол бас асуудалтай зүйл ч юм уу сайжруулах зүйл байгаа гэдэг бол би бол тэгж бол хардаг байгаа тийм. Та одоо энэ оюутлахад ирээд одоо хэдэн жил ажиллаж байгаа юм? Яг оюутлахад бол би одоо 11 оны 5 сард яг энэ оюутлах сайт дээр ирчихсэн. Одоо та 5 сард одоо сарын дараа сар гарны дараа гэсэн үг шүү дээ. Юу болох юм шүү дээ? 10 жил болох юм шүү дээ. Тий 10 жил. Бас л удажлаа юм аа тий.
Анх ихэд ойдлоо ямар байсан? Одоо ямар? Анх ирэхэд бол Тараас Вест компаниар энэ ойлгоход гэрээтэй үйлчлүүлсэн компаниар одоо гэрээт ажилтнаар биржсэн. Тэгээ ирээд ажиллаж байхдаа анх ирж ажиллаж байхдаа бол энэ энэ говь нутлаач чанга санагдчихсан надад бол их хэцүү юм шиг. Одоо сүйдрэл газар ч болддог байсан шүү дээ. Бид нар ч одоо энэ бензин колонкийн одоо энэ урт дээр өксрэлтийн талбай гэдэг. Тэн дээр анх бүр задгаа газар нэг хоёр контейнер тавиал. Тэгэл ихний тоног төхөөрөмжөө тэнд хүлээж авчихсан да. Тэгэхэд бол одоо аймар халанд 5 сар гэдэг чинь бүр аимшиг хаалал. Тэгэл сүйдрэл газар болтохгүй тэнд контейнер дотор их халуун. Тэгэл контейнерын нөгөө эргэн дөөрн сүйдэр дагч нэг хэсэг. Тэгээ сүүлд нь тэгэл техник ихсэл юу тэр халах görхийг мэдгээ байгаал. Нөгөө хүн сонирхолтой ажиллаа хийгээд ирэхээр бүх юмыг мартагтаал. Анхандаа бол ирээсээ ингэж яхаар ирээс буцдаг ч юм. Ирээсээ өөр ажил болж хийдэг ч юм гэж бодогдчихсэн. Тэгэл яг эд өгсрэлтэй үе эхлээл эрэнгүүд нь тэр бүгд мартагтаал. Тэгээд хүн чинь бас урдаа тавьсан зорилготой гэр бүл өр хөвгт тэгэхээр төлөө бас тэр бүгдийг бодвол тэгэл бүх юм мартагтал тэгэл ажлын эрч хүчинд бол шиндэж явж илаа да. Та ч одоо механик үстэй. Тийм механик гэж явах уу? Механик. Ер нь бол бэртэл гэмтэл авах өндөр эрсдэлтэй ажил те. Өндөр. Тэр тал дээр бол их өндөр шүү дээ. Тэгээ хамгийн гол нь хүн анхаарал сулруулж болохгүй. Анхаарал сулрах юм бол алхам тутамд аюул байдаг. Механикунд бол яагаад гэхээр чинь тэр тоног төхөөрөмжтэй ажиллаж ийн гэх чинь анхаарал сулрах юм бол бүр доор хайжил хавчигдах аюулууд байх шүү дээ. Тэгээ дандаа эргэлт хөдөлгөөн тоног төхөөрөмжүүд төрлөөр өндөр даралтын өдөртөх орчин ямар үлээ. Өгөр мэдгүй хүмүүс бол энэ довтлоо ярьж байгаа л гэх байх. Яг өнөөдөр хадсан өчсөн хүн бол одоо эргэн тойрондоо бол 50 метрийн зай харагддаг шүү дээ. Одоо манай том техникүүд бол эсгүүчүүд байна. Тэгээд би ингэ боддیں۔ Одоо чинь энэ оюутлахын одоо энэ аюулгүй ажиллагааны одоо энэ одоо цогц систем нь одоо ингэж сайн ажилласны үр дүнд одоо бид нэр одоо би бас одоо ингэж 9 жилдээ ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд одоо бид нэр манай баг хамт олон бол ингээд 40 хүн өөр багийн ингээд ер нь оюутлахад ингээд хар мянган хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхэд бол яг миний мэд яг хөрөөл дундаас одоо жишээ нь одоо үйлдвэрлэлийн ослоор ингээд тий одоо амнасаа алдсан ч юм уу эсвэл ингээд хуруугаараа тастаад ингээд группт орсон ч юм уу тийм юм бол байдаггүй тий. Баггүй. Асар өндөр эрсдэлтэй ажил хийдэг гэрнэ. Энийг болохоор би юу гэж хардаг вэ гэвэл аюулгүй ажиллагааны том соёл аюулгүй ажиллагааны энэ одоо юу гэдэг энэ дүрм журм нь бас тодорхой хэмжээнд яг хүмүүсийн амьдралд энэ залуусын хийж байгаа ажил хөдөлмөртэй ингээд мэдээ заримдаа бол төвөгтэй зүйл байдаг те хэцүү зүйл байдаг. Гэхдээ энэ нь бол Монголд бол хуучин юм байгаагүй шүү дээ те. Байгаагүй шүү дээ. Та бол байгаагүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Би бол зүгээр дадлага хийж явахдаа юу бүр шал амар л юм байт юм байлаа л да. Амар л юм байдаг байсан л та. Тэгээд одоо энд бол шал ондоо шүү дээ те. Тэрнийхээ өвчээр бас залуус бас ингээд яг гэрээсээ гарахтаа ямар гарсан гэртээ харахтаа яг л тэр бүрмөт нь очиж байгаа шүү дээ. Ер нь бол хийж хардсан шүү дээ. Угаасаа зөвлөгт тийм л даваад нэг юм. Та нар ажилд ирэхэд бүрмөт ирсэн. Гэрүүлдэ очихдоо л бас бүрмөт нь очих ёстой. Гэхдээ бас нэг зарим бас нэг сошиалын ч юм уу найз нар байдаг л да. Одоо анх одоо энэ тэгэл уул уурхаа одоо би бол урд нь одоо тэр заман мангар ингэ ажиллаж байхдаа хөдөө хийх ажиллагаад сар гараал 2 сараар өвдөг байсан шүү дээ. Одоо тэгэл энэ гадаадын энэ хөнгөр уул уурхаад ороод шал өөр болсон шүү дээ. Тэр оростер гэдэг юм чинь хүний хэрүүл одоо гэр бүлийн одоо баталгаан дээр хүртэл нөлөөлж шүү дээ. Нөлөөлт асар их нөлөөлт шүү дээ. Би ч одоо анхны үед баг яачаад 2-3 сараар хөдөө ажиллаж гээд ирэхэд хүүхэд чинь баг ааваасаа баг зүхтах талдаа бишүрхээл. Нэг сар хит их сансандаа тэгдэм байлаа шүү дээ. Өөх чинь гэр дээр зүхтаал. Тэгжээл жоохноор дасгаж байгаа. Тэгээд дасгангууд нь аваасаа салхаа байж байгаа шүү дээ. Тэгээд дахиад ажилд явах хэцүү. Би хүртэл хүүхдтэй нэг
орогдоол явах гэхээр хэцүү нэг хөвгчүүлдэг болоод тэр том болоод ирэх гэсэн. Бит яваач гэртээ байгаач гэдэг ч юм уу. Тэгээд энэ уул уурхай энэ хүн салбартаа ирнэ. Тэгээд бас одоо энэ уул уурхай ажиллаж байгаа хүмүүс аль болох гэр бүлтэйгээ өөр дутан байх, орострын хувьд аль болох жоохон тэгш байх талаар байвал их зохимжтой гоё санагдтыг. Одоо та ростер шийдэр өгдөө. Орогоор ажиллаж байхад бид нар 7 хоногор явдаг байсан. Гэхдээ бас гэр бүлтэйгээ ойрхон ирчин очоод 7 хоногчод ирнэх боломжийн. Одоо болохоор бид нар чинь 14 анх энд ирж явах чинь 28 14 байгаад дараа нь өөрчлөлттэй 14 7 болоод одоо энэ ковидын үгээр бол одоо 28 14 гээл одоо ингээл бас ер нь одоо цаашдаа болохоор 14 хамгийн их зохимжтой санагд яагаад гэхээр чинь одоо гэр бүлтэйгээ ажлын одоо 14 хоног гэдэг чинь ажил дарааж 14 гэртээ очиж 14 хоног гэр бүлтэйгээ баланс нь яг ингээд тэгж байгаа байхгүй тэр их гоё санагд. Яагаад гэхээр чинь ажилдаа ирээд ажлаа сэтгэл хангалуун ажилдаа ээрч хүчтэй бүтэмжэндэр байна. Гэр орондоо очих чинь гэр бүлээр бас нэг наад цааш бас нэг сайхан сүлэн газрууд аялж яриад ч юм уу ах トゥ нэр орж гараад ч юм уу бас их гоё байдаг. Ер нь уул уурхад ажилланаас хойш би бол ах トゥ нэрээ баг мартсан шүү дээ. Харин мэрэгжлийн онцлог тийм мэрэгжлийн онцлог, ажлын онцлог бич гэрүүртэйгээ нэг 5 хоногоор байдаг. Тэгээд нааш ажилд ирдэг. Заримдаа нэг ажилгүй хөдөлмөр байдаг. Бас заримдаа бол хүнд зүйлч юм уу энэ бол жоох хэцүү л дээ тийм. Хэцүү яг тэр тал дээр бол асар хэцүү байдаг. Одоо чинь би гэх чинь одоо 9 жилийн ажиллахтаа 2 жил нь л цагаан сар харуулсан байхгүй юу? Тэгээд нэг 4 жил нь шинэ жил. 9 жил цагаан сар одоо бүгд би одоо гэртээ бол 97 хавар байсан дөө цагаан сар маар шинэ жилээр бол. Ерөөс та гар 5 өрөнд л багтсан. Тэрнээс илүү гарахгүй шүү дээ. Тийм хугацаагаар энэ ажил. Тэр нь бол бас хэцүү л дээ тийм. Хүн чинь бас энэ баяр ёслолоор бас гэр оронтой байж тийм өрхийн тэрхүүн байж бас тэр ихнэр болоо тэр гэр бүл үр хөвгт уур амьсгал шалгамдаа болж тийм халуун болоо. Одоо бол 14 болохоор л нэлээд харагдаж байгаа шүү дээ. Одоо 14 болчих юм бол одоо бас гоё ядаж залуучууд ямар гоё болох вэ? Тийм залуу гэр бүлүүд ялангуяа ирэх хэрэгтэй байхгүй тийм. Ясар хэрэгтэй. Ядаж салд байхгүй болно. Ядаж зорсон зорилготой тууштай байцгаанд эднэр чи бас шал өөр болно. Та хамгийн урттай хэдэн сар үйжсэн бэ ер нь? Би хамгийн урттай 2 сар гаруй явжсэн. Ер нь бүтэн байгуулалтын дээр чинь л их олон сар 2 сар болж байна. Сайн ковидоос л бид нэр сар энэ ковидоос болгоод ч юм юу. Одоо манай зарим манай ээлжийн хувьд болохоор яг 50 хоног болсон шүү дээ. А нэг ээлжүүд бол 70 мал гараад баг 8 явсан тий. Тий. Тэгж байгаа шүү дээ. Тэгэхээр ч бас гэж байгаа. Чамаас нь уул уурхаж хамгийн гол нь бид нар нөгөө 12 цагаар ажилладаг байгаа шүү дээ. 8 цагаар биш. 8 цагаар 12 цагаар ажиллаж амралтгүй ажиллах гэж чинь хүн чинь нөгөө нэг алсаараа ингэж ачаал аваад алсаараа ядарна, алсаараа ачаал аавна тийм хүн чинь яг өнөөдөр ингээл зүгээр мөртлөө маш аажимтай хүн ядранд ордог. Тэгээ тэр чинь болохоор харахыг ядаргаа болдог юм шиг л дээ. Хүнд яг өөрт мэдэгдэхгүй тий. Одоо тэгээд тийм учраас л одоо тэр орострыг л их чуулцлж одоо энэ үйлдвэрчний хэл одоо сүйдэл тагчиг болчлаа. Үйлдвэрчний хэл байгаа юу тий? Бага. Үйлдвэрчний хэл чинь бол яг нөгөө нэг ажилтны компани хоёрын дундхал одоо зохицуулах тий. Энэ ажилтны талд шийдвэрээ гаргах, ажилтны дуу хоолой компанид хүргэж өгдөг. Компани ажилтны хоёрын дундч нүүр болж авах байгуулга шүү дээ. Үйлдвэрчний хэл бол том байгуулга л да. Заавал байх хэрэгтэй бас байгуулга л да. Одоо тэгээд ер нь энэ уул уурхай чинь одоо л энэ гайгүй болж юм гэж би боддоо шүү дээ. Зүгээр би бол тарцсангүй залуу хүн бас мэдэхгүй байж магадгүй л дээ. Гайгүй болж байгаа нь болохоор нөгөө нэг
жоохон техник технологи зам харгуу хөгжөөд уцас шүрмэс барьдаг болоод интернеттэй болоод ирэхлээр бас ингээд одоо би түрүүн танид гэрт ингээд шууд ороод өрөөнд чинь шууд ороод ирэхэд ингээд ач зээтэйгээ яриад байж шүү дээ. Та өөр одоо Монгол урхаад ч юм уу өөр ингээд зүүн баруун хязгаарт ч юм уу өөр ингээд жижиг урхаад ч юм уу ажиллаж явах юм бол сардаа нэг удаа эсвэл нэг сумын төвлөө орж ийж те тийш уцаар ярьдаг те. Бүр тэр чинь бас сайхан шүү дээ. 2010 онд л одоо ингээд уцаа дээшээгээ шийдэл мессеж ингээд сүлжээ ороод мессежээр бууж ирдэг мэрдэг жишээ нь те. Нэт гэж байхгүй хөдөө орон нутагт сумдуудад те. Тийм байлаа шүү дээ. Тэгэл бол жинхэнэ одоо гэр бүл яаж байгаа бол гээл тэр үед л аяг хэцүүсэн баг те. Хэцүү тийм одоо газраас одоо энэ сошиал ертөнц хөгжиж сайхан байна л да. Одоо чинь бие хараа сайхан ярьчихж байна. Чөлөөтэй дүрсээр ярьж байна. Тэр чинь бас нэг хүн шал өөр болчих жоох байхгүй. Тэгээг baах чинь нэг одоо хуучин бол уцаар ярих хэцүү байлаа шүү дээ. Көдөө ажиллана заримдаа наар цаар явна. Ямар ч холбоо байхгүй. Хэцүү их байсан. Одоо нэгийг бодохдоо сайхан болж гинөө. Бас ирээдүй бас шал өөр болж шít. Ер нь одоо нэг 50 жилийн дараа та бид нэр хийдэг зүйлийг ер нь алсын удирдлагаар автоматар роботууд ер нь хийдэг болох бах тий. Одоо жишээ нь хэд бол энд одоо ил урахад чинь автоматтай дозер нөрхөл байгаа шүү дээ тий. Анх одоо 14 онд тэр хоёр дозертаар алсын удирдлага тавьсан. Тэр алсын удирдлага тавих чинь одоо энэ далан одоо энэ отволын питийн хойдол төр та туршилт хийсэн. Би туршилт хийжсэн. Тэрэн дээр. Тэгэхэд бол үнэхээр гайхчихсан. Шоконд орчихсон. Тэр том 475 дозер шүү дээ. Алсын удирдлага. 475 одоо бараг 100-аар 200 м-ийн цаанаас зогсчихвол яг тэр тоглоом байгаа юм чи. Одоо жойстикта та нарын тоглоодод тоглоом орчин. Нөгөөдөл ажиллуулаад тэгэнгүүт нь надаа өгөөл нэг гадаад очино. Тэгээ би тэр үед орчуулагч байж явц байсан. Тэгэл нэг ойлголцоо л байгаа юм чинь. Тэгээд нөгөөт чинь нөгөнгүүт нь одоо тэрний зураг мөрөг надад байт юм бэр гой санагдчих шүү дээ. Тэгээ тэргээр яг ингэ ажиллуулаад ачаал логоол одоо бүх үйлдэлийг хийгээл явуулаад төрүүлээл. Тэгэхэд бол ингэж л тэрэн дээр л бол би амар гой санагдчихсан. Ийм сайхан хөгжилд одоо шин залуу боловсрол гараад ирэх юм бол улс их орн юу вэ? Гоё болно гэж боддог. Тэр харах юмсан л гэж боддог шүү дээ. Одоо чадах юмгүй бөөмд. Энд бол харьцангуй техник технологийн дэвшил, тоног төхөөрөмж харьцангуй гайгүй ашигладаг тий. Багаж хэрэгслийн хүртэл нэлээд л одоо ер нь гайгүй тий. Дандаа сүүлийн дандаа шилдэгүүд байгаа шүү дээ. Энэ дээр одоо сурсан залуучууд чинь дээрэс нь техник хэл англи хэл дээр тий. Тэгэхээр одоо өөр одоо гадны англи хэлтэй гадны өөр урахад очиод зөвлөх хийгээд ч юм уу эсвэл одоо зүгээр яг мэрэгчлэрээ ажиллахад хүртэл бүрэн боломжтой болчихж байгаа юм тий. Ер нь бүрэн техник хэл гэдэг чинь өстой бас техник хэлийг ойлгож байна. Одоо энд байгаа apprentice оюутнууд ч одоо бүгдээр одоо Австралийн одоо сертификатаа төгсөж байгаа юм байна шүү дээ. Уул уурхай. Асар том хөрөнгө. Ямар ч одоо тэр хөгч хаач очоод ажиллах тийм бүрэн ут болчихж байгаа шүү дээ. Монголд бод гадаад ажиллах бүрэн эрх нэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр засар том хөрөнгө оруулалт. Тэр бол. Одоо тэр техник хэл гэдэг чинь агуу юм байгаа шүү. Одоо би чинь хайн хотод явж игээл засварын газар ороод хөдөлгүүр тарсмиш гэж ярихад бол нөгөөдөлч бол гайхаж байгаа юм чинь. Та юу яриад байгаа юм бэ? Машинаа засуулах гэж орсон юм чинь бас мастын солиолыг гээл тэгэхэд бол техник хэлдгээр хэлчихнэ. Нөгөөдөлч ойлгож өгөхгүй. Тэгэхээр чинь маргач нэг орс школоор утсан Монгол бүх юм орсоо тий. Тэр болгоч чинь засвар газрууд мэдхгүй байгаа юм чинь. Тэгэхээр бид нар чинь л эндээ л одоо ерөөсөө хоорондоо бол тэгэл бүгд ойлголцол бүгд гой. За одоо тэгээд тойлоо яриагаад дуусгая. Тэгээд та хамгийн сүүлд нь одоо жишээ нь одоо энэ уул уурхай хонд машин механизмын засварчин ч юм уу те эсвэл энэ механик болох ч байгаа те тантай мэрэгжлийн нэгтэй ч юм уу болохыг хүсэж байгаа сонирхож байгаа уул уурхайд ажиллахыг хүсэж байгаа сонирхож байгаа залуучуудад одоо хандаж одоо мэрэгжлийн талаар нэг жоохон одоо ингээд ийм юм болохоор ийм гоё шүү эсвэл ийм зүйл дээр анхаараараа гэдэг ч юм уу те нэг тийм зөвлөмж өгөөд дуусвал яаж вэ? Болж байна. Баярлалаа. Юу би одоо яг
өөрийнхөө би боддгийн бас залуучуудаас энэ механик засварчинд мэрэгжил гоё мэрэгжил шүү. Яг л эр хүний хийдэг, эрчүүдийн хийдэг л мэрэгжил. Яагаад гэхээр чинь энэ чинь бол хүний бас оюун ухаан их хөгжин тэр чинь бас их юм сурна хажуугаар нь тий. Тэгээ одоо бас асар гоё мэрэгжил. Тийм учраас энэ бараг л зохион бүтээгч бараг болоход их өөрхөн шүү. Тийм учраас энэ мэрэгжлийг залуучууд минь сонгоороо эндээ бас их юм одоо анхаарлаа төвлөрүүлж яг тийм мэрэгжлийг сонгох юм бол ирээсээ маш их анхаарлаа төвлөрж их юм сурч маш их шинэлэг юм сэдв бүтээхэд бол асар их тус нэмэртэй мэрэгжил шүү гэж хэлцэхий та ерэн залуучууд энэ мэрэгжлийг сонгох их асар их сайхан зөвлөгөө. Тэгээд юу штэ нөгөө одоо энэ улс их орны чинь бол одоо ийм засварчин те одоо сантехникч гэдэг юм уу те одоо энэ юу гэдэг одоо иймэрхүү мэрэгжлийг хүмүүс болохоор зарим нь голоод байдаг байхгүй бас үнэлдэггүй ч юм уу те. Гэтэ эдгээр чинь одоо энэ яг энэ нийгэмд яг энэ цаг үед яг энэ улс их оронд бол хамгийн хэрэгтэй мэрэгжлүүд байгаа байхгүй те. Хамгийн чухал мэрэгжил шүү дээ. Тэгээ одоо залуустай хандаж хэлэхэд бол аль нэг намын цүнх барьдаг те зүгээр нэг ийм нэг одоо нэг цагаан захтай нэг юм том ярьсан залуучууд бити болоорой те яг ингээд гараараа хийдэг хөдөлмөрлөдөг одоо ийм ажлууд те хүмүүс ярьдаар хар ажил гэж ярьдаг хүмүүс ярьдлаар үнэлэгддэггүй жоохон муугаар хилэгддэг ажлууд чинь яг нь улс их оронд хамгийн хэрэгтэй урагшлагад хамгийн их нөлөөлдөг ажлууд байдаг байгаа шүү. Тэгэхээр нам дагаж цүнх барьж тэр балаа ахнараас одоо юу гэдэг нэг тийм хор найруулах аргыг сурсныхоо оронд яг жинхэнэ амьдрал дээр яг жинхэнэ одоо ингээд гараараа ингээд мөнгө олоод те толгоогоор мөнгө олоод те одоо энэ нь бол хамгийн гоё шүү хамгийн амттай шүү те энэгээр олсон мөнгө чинь хэний ч мөн бардам би амьдралаа ингэж авч явж гин өөр хүүхдээ ингэж авч явж гин гэр бүлээ ингэж авч явж гин те би өөрийнхөө чадлаар өөрийнхөө гараа тосон тутгаад өөрийнхөө толгойг ажилуулад те өдөр шөнөгүй ажиллаад энэ мөнгийг олоод би энэ машиныг авч унлаа гэд хэний ч өмнө одоо ярихад хэлэхэд нүүр бардам байдаг байгаа шүү. Тэгээд ер нь бол бит хоёрын яриа ингээд дуусч байна. За тэгээд баярлаа. Танд одоо өөр хэлэх юм байвал байхгүй тий. Баггүй. За баярлаа. За баярлаа. Яа за.